Япон хэлний хирагана хичээлийн маань 6 дахь хичээл эхэлж байна. За, энэ хичээлээр бусад гэж тавьсныг харж байгаа. За, энэ хичээлдэр анхаарлаа маш сайн төвлөрүүлэх хэрэгтэй шүү. За, хичээлд орцгоё. За, энэ хичээлдэр одоо энэ бидний мэдэх энэ каос байна тий. Каосын энэ дээр нь дахиад энэ хоёр зураас агаад. За, тэнгуүтэй энэ бас хаосын энд нь бүрийнхэн эдгэр ямар учиртай юм бэ гэдгийг харцгаая. За, тентэм буюу маруу гэж нэрлэнэ. Энэ хоёр зураасаа тентэм бүрийнхүү болохоор маруу гэж нэрлэлтэй байна. За, тентэм авдаг үсгнүүдийг харцгаая. Ка, ки, ку, ке, ко. Са, ши, су, се, со. Тэмүү. Та, чи, цу, те, то. Ха, хи, фу, хе, хо. За, Каки ку кемон одоо тентэн буюу хоёр зураас авахаараа яа мөр болох хэр га үсэг болох юм байна. Га. Дараагийнх нь кимен ки. Кун ку. Кен ге. Кон го үсэг болж байна. За, уншицгаая. Ка ки. Каги. Га ку. Гаку. Го ро, горо, ген ки, ген ки, гун ма, гун ма. За, андуурч болохгүй хана шүү. Хэрвээ ка, ки, те, за, эн ке, үсгнүүдтэй им 200-аас нэмтэх юм бол энэ мэн ги, ги, га, ге үсэг болж хувирхан байл шүү. Амархан, маш амархан. За, дараа нь. Са, ши, су, се, со мэн яаж хөрөхийг харцгаая. Са мэн, за, шин, чи, сун, зу, сэн, зэ, сон, зо үсэг болох нь. Амархан багаж. Са мэн, за, шин, зу, су, зу, се, зэ, со, зо. За, дараагийн. Нихон чин, нихон чин. Гозон чи, гозон чи. Зай ро, зай ро. Зу, зиро, зеро, зеро. За, дараагийн үсгнүүд байна. Та, чи, цу, тэ, то. Тамен, да. Чи нь болохоор чи, хэвээрээ. Цун, цу, хэвээрээ. Тэн, дэ, тон, то. За, энэ чи болон цу дуудлага нь ижил боловч бас зарим үгэнд одоо зөвхөн энэ цугээр бичигдэж байгаа. Зөвхөн энэ чигээр бичигдэж байгаа үнэнд байдаг шүү. Зүгээр л дуудлага нь ижилхэн байна гэж ойлгоорой за. За, жишээ үгээрээ. Дару. Ката цукеро. Тэнки. Доро. За, дараагийнхан. Ха. Хи. Фу, хе, хо. Хамен, ба. Хин, би. Фун, бу. Хен, бе. Хон, бо. Болж хуваарч байна. За, хаана? Ба, хи, би, фу, бу, хе, бе, хо, бо. За, банго, банго. Бин, бун. Бен ри бонусо. За, мару. Марутай ганцхан ха хи ху хе хо мэн байна. За, мару болохоор яадаг вэ гэхээр па пи пу пе по. За, хан па хин пи фун пу хен пе хон. За, жишээ. Перу. Пин-пин. Пон-пон. Пен-пен. За, дараагийн анхаарах зүйлс рүү орцгоё. Энд юу үзэхээр урт ихшиг. За, төгжрж уншдаг. Ямар тохиолдолд сүгдэрж унших вэ? Ямар тохиолдолд уртаар унших вэ? За, жижиг я, ю, ёг яаж унших вэ? За, нүхцлийн үргээр орж байвал хэрхэн унших вэ? Их мэтик
одоо сурцгаая. Анхаарлаа сайн хандуулаарай. За, урт шиг. За, энэ үг нь окасан ээж гэдэг үг нь тийм. Энэ дэр ка тэгээд а гэсэн хоёр их шиг байна тийм. Камен задрахаараа к а нэмэх нь а. Тэгэхээр энийг уртаа дуудана. Окасан уртаа хаар дуудана. Дараа нь и нэ тийм. И нэ бас уртаа дуудана. За, энэ өмнө ярьчихсан тийм. К о буюу о ингэж нүг юу ачаад сонсогдож байгаа үед араас нь үү залхаар энийг урт аваад дуудана. Хикоки. Ко буюу хикоки. Кой. Куки. Имото. Юмейна. Аригато. Отото. Гэх мэт нь уншуулна. За, энэ бол урт гişгийн дүрэн байлаа. Дараагийнх нь төгсөрж унших жижигцүү. За, яаж төгсрөх вэ гэхээр ха энэ болохоор төв сүгэнтэй. Гэхдээ хэвийн хэмжээс арай жижиг юм байна. Тэгэд хакири хэвээ одоо зүгээр энгийн цэг рүү унших юм бол хацу кри гэж унших боловч энэ жижигэн цу байгаа учраас арийн ки гэдэг үсгийг кагийн хоёр удаа дуудана гэсэн үг. За, сайн сонсоораа. Хакири. Хаккери, хаккери гэж хоёр дуудагча. Хаккери, хаккери. За, энэ дэр суп пай, суп пай, суп пай, суп пай. Дараахан ниш шин. Өөрөвлөвл энэ иш үсэг нь хоёр дахин дуудагчаад ниш шин. За, котомо пай, котомо пай, котомо пай, котомо пай. Кодомо пай. Юккури. За. Гакко. Гэж уншана. За, видео пауз авчаад сайн уншаарай. Дараагийнхан жижиг я ю ё гэж унших вэ гэдгийг харцгаая. Анта жишээл жижиг я ю гэхээр эн ки үсгэн тэ. Ингээ орчих хэрэг яах юм? Жижигэн яа болохоор яаж унш тээ. Том яавал ки я гэж унших юм тээ. Энийг харин яаж унших вэ? Ю байвал яаж унших вэ? Ё байвал яаж унших вэ гэдгийг хамтдаа харцгаая. За. Энд дээр жижиг яар бичсэн байна. Хяку. Шууд нөгөө нэг хи үсгийнх нь ийн алга болоод шууд хя хяку гэж уншиж байна. А зүгээр том яа юм бол хи я ку хяку. За, дахин унши. Хяку. Хяку. Ураз. Чанто. Чанто. Чианто. Том яа. Кингё. Кингё. Кингио. Кингио. Кюри. Кюри. Киюри. Киюри. Ялгаатай байгааз. Тэгэхээр жижиг я, ю, ёсыг одоо энэ өмнөх үсгийнх нь ихшгийг нь харсаад шууд уншиж байна гэсэн. Өөрөөр хэлбэл энэ үсгнүүд нэг ижил тал юу байна гэхээр бүгдээрээ и-ийн игнэний үсгнүүд байна. За, энэ хи, чи, ки. За, энэ ши. Тэгээд би гэх мэтлэн и-ийн игнэний ихш одоо үсгний араас энэ я, ю, ё мөн орохдоо ингэж уншигдах нь байна. За, ишя. За, хэрвээ энэ том яа гэсэн бол яаж унших вэ? Ишия, ишия. За, жижиг яа учраас ишя. За, жүшё. Бьёйн. Аачлаа. Энэ бьёйн. Энэ болохоор бьёйн. Ураад бьёйн. Бьёйн. Том яа, жижиг яа. Ийм ялгаатай байх нь. За, дараагийнхан. Одоо үсгнүүд маань туслах үгээр орж байгаа үед яаж унших вэ? За, энэ дэр нэг гурван үсэг л байна. За, түрүүн бид нар үзсэн walk о гэж хэлсээр гэжсэн тийм. Энэ дэр gyunyu o namimas. Gyunyu o namimas. За, gyunyu гэхээр үхрийн сүв о үхрийн сүг namimas on. Okanae o agemas. Okanae гэхээр мөнгө. Мөнгийг agemas. Угн. За, энэ чинь сарын. Энэ минь бол наха үсэг байна, тийм үү? А гэхдээ ваташива гакусей дис.
와타시 와 가쿠세이 데스. 와타시 гэхээр би, 와타시 와 гэхээр би бол, 가쿠세이 데스. 비볼 어여튼 용 각색 히로 어여튼 디스키드맨 용몽 계속 털었죠. 코노 혼와 와타시 노혼 디스. 코노 혼와 와타시 노혼 디스. 인놈볼 미니 와타시 이득 좀비테노 차라 미니 올천엔 이게 혼 디스 놈용 가코에 이케마스. 자, энэ хэ үсэг байна тийм үү? Гэхдээ энэ нөхцлөөр одоо үгний төгсгөлд нөхцлөөр орж байгаа үед э гэж дуудана. Гакко э икемас. Сургууль руу явна. Нихон э икемашта. Япон руу явсан. За, кюньо намимас. Үнэнэ сувон. Окинао агемас. Мөнгөгнө. За, ингээд хирагана гэдэг үндсэн хичээл маань дууслаа. Та бүхэн хэрэгана үсгээ сайн тогтоогоод. За, ЦПИ Japanese гэдэг пэйж утсан энэ хуудас нэр нь. Пэйж хуудсан дээр минь ийм олон номнууд байгаа. Энэ номнуудаа сайн уншаарай. Уншаад үтсэн үснүүдээ сайн тогтоож аваарай гэж хүсье. Дараагийн катагана хичээллээр уулзлаа. Түр баяртай.